Чи ард түмэндээ үнэн мэдээлэл өгөхөд өөрөө чинь нүур ам ямар хамаатай. Тэгээд зовоол хөөрхий энд ойчирлж явахар тийм биз дээ. Өчигдөр хэдэн тонн ирсэн? 10 тонноор дуусчих юм уу? 10 тонныг хэдэн машин төгсөө? А? За, Шатахуун түгээх станцын гадаа байж байна. За, энэ циркийн урд талын МТ дээр бол өчигдөр 10 тонн ирээд дууссан. Өнөөдөр бол бүр шалаак авах тавьчихсан. Тэ. Ингээ байхгүй. За, тэр ойчирлж байгаа машинууд урагшаа шунхлаад ойчирлж байгаа тий. Тийм ээ. Та захиалга өгсөн юм уу? Эрхлэгч ээ. Үгүй, захиалга өгсөн юм уу? Дахиж ирэх юм уу, ирэхгүй юм уу? Захиалга өгөөд ирэхгүй байна гэнэ. Захиалга өгөөд ирэхгүй байна гэж байна. Энэ юу нь болж гин болохгүй байна уу? За, энэ манай хэдийн энэ хэлбэрийн дарга нар одоо нэр болчмоор байна. Дуракууд худлаа шаагаад хэлбэрдээ л хуцаад байсан. Нөгөө Дамдиннямь Солонгос явсан чинь Солонгосоос өөрсдийнхөө гадаадаар зугаалдаг онгоцны түүшний л гэрээ хийсэн гэж байна. Ард иргэд бид нарт байхгүй гэж байна. Нэг далчийсан далчгар зүгээр нэг төрөөс зайлчдаггүй юм уу лгачууд. Нэг ийм нэг эргөө хулгайчуудыг одоо энэ араа. Нэг юм асуумаар санагдаад хөдөө явах гэсэн чинь сайдаа санаа зовоод явж чаддаггүй. Яваач зүгээр. Тэгээ энэ бензин тос маань хөдөө очоо гацчаад нэг намар ирдэг юм болов уу, дараа жил ирдэг юм болов уу гэж бодогдоод байгаа сайдаа. Нэмэртэй болов. Биш шатах гайгүй байгаа, гайгүй. Гайгүй. Ер нь бол санаа зовохгүй байж болох сайдаа. Гайгүй. Санаа амар, дэлгэр сайхан наадаараа бензин тос чинь тасрахгүй. Хотын түгжрэлт нэмэртэй юм уу гэж шааж гин энэ. Тэгээ энэ хараа. Аа яа Солонгост очиод гар бариад байгаа болтой. Бүгд Найрамдах Солонгос улсаас сар бүр 10 мянган тонн онгоцны түлш, 20 мянган тонн АИ 92, 20 мянган тонн дизелийн түлш авахар болжээ. Оо яа яа. Гэхдээ тэгээ шоовдохгүй зүгээр л аваад ирээч хөөе. Талчис сулгаачаа. Тэ? Заавалчгүй энэ хэдэн төлбөртэй сайтуудаар ийм шоуны мэдээ явуулах ямар хэрэгтэй юм бэ? Та нар одоо ингэж нэг худлаа шаагаад нэг жоохон юм хийснээ ингээл төлбөртэй сайтуудаар явуулж шоуж бохбордгоо одоо болиоч, хэлбэрдгээ болиоч. Зүгээр л үйлдлээр харуулчих л да хулгайчуудаа. Хэлбэрдээ шаагаад байх юм. Та нарын хэлбэрдэхийг одоо Монголын ард түмэн бид нар 30 гаруй жил харлаа шүү дээ. Тийм биз дээ? Аа? Манай энэ нэг эрхлэг түгээгч нар ээ тийм биз дээ? Одоо өөр эднэр маань одоо ингээл цалингаас цалингаа оронд амьдарч байгаа болохоос бас нэг гийгүүлж байгаа ч юм байхгүй. Үгүй тийм биз дээ? Цалин хөлс чинь бас амьдрал дээр хэцүү байгаа шүү дээ. Аа? Бодит амьдрал ийм л байгаа шүү дээ. Тэгэл одоо худлаа хуцаал. Үгүй дээр үед бол намайг өөрөө одоо нефтийн салбарт ажиллаа хэдэн жил болж байна та? Хой та мэргэжлийн нефть инженер хүн те? Намайг хүүхэд байхад манай Баянхонгор жишээ нь манай Баянхонгорын нөгөө нефть бааз чинь мангар том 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 ёнксууд ингээд бараг л тэр дэлбэрэхэд Баянхонгор аймаг тэр чигээр аймгийн төв дэлбэрэхээр хэмжээний тийм нөөцтэй савтай байсан байгаа шүү дээ. Социализмын үед машин ховор, хувийн машин гэж байхгүй. Нэг баазын хэдэн зийлзэн 30 л байдаг байсан баг. Тэр нь ч зайлвал бас нэг тийм шалтай одооны машин шиг 70 80 тонноор нь ачаад байхгүй. Тийм үед л одоо нөөцийн бензинийг Баянхонгор аймагт бол бүр ийм том байшин шиг ёнкс байдаг гэсэн. Санаж байна уу те? Та аль аймагт байсан? Төвөгч. Энэ аймаг болгонд тийм хангалт байдаг гэсэн зөв үү? Одоо тэгсэн чинь бүхэл бүтэн улс байж иж энэ шатахуун түгээх станц импортлж байгаа компаниудаа за танайх нэг сарын нэг Монгол улсын нэг сарын хэрэглээг танайх нэг сарыг за ингээд нийлэхээр нэг 10 шатахуун түгээх ийм импортын компанид нэг жилийн хэрэглээг нөөцийн хэмжээнтэй л анхнаасаа балансыг бариад явчихгүй яасан. Хангалттай шатахууны нөөцийн хэмжээний мөнгийг энэ хэдэн дарга нар гадаадаар худлаашаа зугаалдаг. Тэгээ хүнийг одоо нөгөө зовлон дээр нь тоглоно гэж байгаа юм шиг нефтгүй байхад бас гадаад очиж шоудаа шаагаад байх юм. За тэгээ хэдэн дарга нар нь бас нэг яг гоо тэр найр наадамд орлогоо яах вэ? Тэрийг бол үгүйсгэхгүй. Одоо энэ хараа. 91 дэх. Хамтын хөдөлмөр ямар их хүч бүтээдгийг тод жишээ гэж ойлгож болно. Монголчууд бид аливаа сорилтыг эв харилцан итгэл дээрээ даван туулж ирсэн. Энэ бол тусгаарлагдах үндэсний аюулгүй байдлын маань суурь баталгаа мөн. Иймээс түүхтэй бол өнгөрсөн үеийнхээ ололт амжилтаар бахархах баяр төдийгүй ирэх он жилүүдийнхээ зорилтыг хамтдаа тодорхойлох хөгжлийн шинэ гараа байх учиртай. Ахмад үеийнхнийхээ бүтээснийг улам бататгаж, байгаль дэлхий, нуур ус, бэлчээр нутгаа хайрлан хамгаалж, уламжлалт мал аж ахуйгаа шинжлэх ухаан технологитой хослуулан хөгжүүлэх нь бидний өнөөдрийн үүрэг хариуцлага юм аа. Хүүхэд залуус маань эрдэм боловсрол эзэмшиж, төрөлх нутагтаа ажил хөдөлмөр эрхлэн ирээдүйгээ итгэл дүүрэн бүтээх боломжийг бүрдүүлэх нь та бидний эрхэм зорилго байх учиртай. Өнгөрсөн 80 жил бол Баян овоо нутгийнхны хөдөлмөрөөр бүтсэн бахархал түүх. Ийм эргүү бацаа нар одоо тэгээд дарга хийгээд төрд гишүүн болох гээд тэгээд солиороо явж байгаа үед Монгол улс хөгжинөө. Тийм маа. Хүүхэд залуучууд нь эрдэм боловсролтой юу юу гэнэ энэ дуракаар саалах юм гэд. Сумын наадам энэ дээр гарчихсан Эрдэнэс Монголын захирал хэдэн жолооч нарын цус сордог вампир хулгайч үг хэлээ тийм энэ сумын энэ хулгайчийг одоо жишээ нь сумын соёлын төвд хөтлөгчөөр аваач. Хөөе. Баян энийг сумын соёлын төвд хөтлөгчөөр авчих. Энэ дээр гараад шүлэг уншаа сууж. Нэг бол нэг багийн даргаар аваад хоцрооч. Энэ хөдөө одоо энэ хөдөөнөөс ирэх иргэд маань түлш байхгүй ирч чадахгүй байна. Тэгэхээр та нар энэ суманд очиод бохроод байгаа хэдэн дарга нарыг аваад үлд. Наа хулгайчуудаараа мал маллуул. Тэгээ багийн дарга хэлэг. Багийн даргад чинь мангар бацаан багт нь жишээ нь. Тэгээ Эрдэнэс Монголын захирал гэдэг нөхөр Баян овоонд очсон шоуцсан шааж. Иймэрхүү новшнуудыг аваад үлд. За Архангай аймагт улсын хурлын гишүүн бас Алтан хэн гэнэ бөхийн холбооны тэргүүн болсон шааж иргэн. Та нарын үндсэн зорилго тэ одоо төрийн бус холбооны тэргүүн хийж дараагийнхаа одоо Архангайгаас Баян хонгороос их хурлд нэр дэвшгээ хийх бэлтгэл ажил чи юм уу? Нэг бол энэ Улаанбаатар хотод оногдсон ажлаа боол мэт зүтгэж биелүүлэх чи үүрэг юм уу? Ийм новшин хулгайч нар байх юм аа. Энэ юунд ойчирлж байна ахан дөө? Энэ урагшаа шунхлаар уу? Мэдэхгүй одоо анзаарсан. Энэ шунхлаар ойчирлж байгаа. За ийм байна. Би та нарт харуулъя заа яа. За шунхлаа нэг юм салгалаад нэг 100 мянгад олгож байгаа юм шиг байна. За энэ улс орон бол хэцүүдлээ. За хэдүүлээ болохгүй бол одоо энэ дуракуудыг одоо алин болгон ингэж хангалттай харах уу? М? Непалд гоо хэдүүлээ. Одоо 100 ингээ хөдөө явъя, хөдөө явж чадахгүй. Ажил төрөл байхгүй улсууд яах вэ? Зуны халуунд энэ юун дээр ойчирлж гин үү? Шунхлаар уу? Шунхлаар ойчирлж гин үү? Энэ дууссан байхгүй таг. Шунхлаа дээр ойчирлохын тулд хаа байсан циркийн урдлаас ойчирлоод тэгээ ингээ явна. Ингээ жолооч нар нь ингээ буу халаад хоорондоо сууж байна. Бараг шар асцсан уу? Хоёр зураас уу? За амьдрал ямар байна? Энэ ер нь ингээд хэдүүлээ дээрэлхүүлээд байх юм уу? Зарвал зараад үгүйд өгөөд өгөхгүй бол болохгүй. Хэдүүлээ хулгайч нар Непалдах уу? Энэ зогсож байгаа талбай гарах уу? А? Гэхдээ ер нь нэр аа? За манайхаа. Шээр шээр шээр. Болохгүй бол хэдүүлээ талбай гаръя. Хулгайч нарыг Непалд яа. Хийх ажил алга байна. Хэдэн хийх ажилгүй хулгайч нарыг хангалттай харлаа. А? Зарим нь одоо ингээд нефтгүй байхад гадаадаар тэнэж шааж байна. Хүүрнүүд эртний энийг сэцээдэх ёстой шүү дээ. Нэг мó шалихгүй. Үгүй манайх тийм өндөр хэрэглээтэй юу яаж шунхлаар ойчирлж гин үү? Шунхлаар ойчирлж гин үү? Хэдэн цаг болж байна? Одоогийн байдлаар 3 цаг гал энэ 3 дүү хөвөө алсан сууж байна одоо. Нормалтай дагч бензин байхгүй аа. Одоо ийшээ төрөө шаах уу? А? Хэдүүлээ болохгүй бол энд одоо зүгээр зогсож байгаа талбай орж хэдэн хулгайчуудыг Непалдах уу? А? Гү нээрээ ингээд гөлөг шиг дээрлэхүүдэд зогсоод байвал эдгээр бид нарыг 90 оноос хойш энэ шинэ зах зээлийн нийгэм шилжсэнээс 36 жил дээрлэхлээ. Хөс дээр үед энэ араа дээр үед бид нарыг те хүүхэд байхад жишээ нь манай аймагт Баян хонгорт тухайн жилийн хэрэгцээнийх нь шатхууны нөөцийн сав байсан шүү дээ. Бод доо зараад идсэн хулгайчууд одоо төмрийн огонд өгцөн. Өвөг дээдсийн үлдээж ирсэн энэ сайхан бүтээн байгуулалтыг хүртэл зараад идсэн энэ хулгайч нар. Одоо байгаа юмаа зүгээр байгаагаар нь хийж хэрэгжүүлж чадахгүй байна. За би одоо тийш алхаа яваад. Аа наа урагшаа 60 70 биш. Зүгээр зогсож байгаагаар Непалд заяа. Аа? Гэхдээ Непалд энэ хулгайч нараа бид нарыг дахиад тийм дахиад хэдэн жилд оруулахыг мэдэхгүй за юу. Тэ. За манайхаа болохгүй бол Непалдын хулгайч нарыг үндсэн хуулинд заасны дагуу өөр эрхээ эдлэе. Ингээ өөрхий зайлвал ингээд одоогийн байдлаар 3 цагт ойчруулсан машин юу руу энэ Нарны дамын энэ шунхлагаас ойчруулсан машинууд ингээд зогсож байна. За хэдэн цаг ойчирлж байна? 3 цаг болж. 3 цаг. Одоо хэдэн цаг ойчирлох вэ? Одоо энэ чинь хийсэн юмгүй сууж байгаагаар хэдүүлээ талбай шаах уу? Аа? Одоо хэдэн жил дээрлэх вэ тийм биз дээ? Хөөс дамдны юм гээд хулгайч одоо Солонгос явлаа гэхээ Солонгосоос өөрсдийнхөө за юу онгоцны түлшийг авчирж байгаа гэж байна. Гадаад руу зугаалдаг түлшээ авчирна. Манайд юу ч байхгүй гэж байна. Нээрээ хэдэн хийцгүй хэлбэрийн нэг новшнууд тэг ядаж байхад зүгээр байчихгүй ингээд Непал юу худлаа вопрос шаагаад байна. За яас хэдэн цаг зогсож байна? 9-өөс зогсож байна уу? Би нарай дэндлээ. А өглөө нэг Facebook дээр мэдээ явж ирсэн. Оросын холбооны улс гадны оронд экспортод шатахуун гаргахыг хоригложээ. Одоо баларлаа хөөе те. А Солонгосоос дамдын юм бензинд явж ийн гэж шааж байна. Тэгсэн чинь онгоцныхоо бензинийг авчирч ийн гинэ. Гадаадаар зугаалах. Ер нь нэг тийм талхар хулгайч нарыг нэг амбаартаа хийчмээр новшнууд байдаг те. Энэ төр дандаа ийм хэлбэрийн хулгайчуд байх юм. Бид нар тэгээ тэднийг хараа суугаад байх юм. А хэдүүлээ Непалд энд сууж байхаар талбай орох уу? А? Дөөр хизээд онгорхой дотор ууж юм гэж бид нар чи ийм уяхан цагаан амьтан даа чаавас. Одоо энэ хараа. За энэ ингээд юу руу оръё? За би зүгээр ганцхан ингээд нэг ондоо явж байгаа шүү. Өөрхий ингээд сүүдэр мүдэр цууц. Одоо ингээд шээж баавал хаан шээж баах вэ? Хэцүү тийм ээ. Энэ хавьд 0 байна уу? А? Байхгүй те? Энэ хараа шээж баах гээд 0 байхгүй хөөш. Тэгээд зам дагуу ууж идэх юм байхгүй ингээд гिचж шүү. Тийм ахын даа. Ахын лайв явж шүү. А? Ингээд зам дагуу иргэдэн машин дотор давсгаа бариад суугаад тах. М? Ингээ олгож байгаа юм байхгүй. Ингээ харъя. За харлаа явнаа. За яаж яах юм даа? Зуны халуун тулаал байж гэнэ үү? А? Нойл мөлөө яаж зохицуулж гин? Юу яаж яаж гин? Нөгөө Америк руу юунд truck жолоочоор явхад нөгөө дулмаадна гэдэг чинь том савнд дулмаадад байж гэнэ үгүй юу? Хэцүү байна те? Үнэхээр хэцүү байна шүү дээ араа. Одоо ядж байхад нойл байхгүй. За ингээд энэ хараа. Би та нарт харуулъя. За ингээд сая энэ хойд уулзвараас байна шүү дээ. Эндээс ингэж яваад ингээ явж байна. Таг байхгүй зэлтрийн гацаа. За би тэр шунхлаа хүртэл алах юм. За тэр замын цаад Сод Монгол дээр бас шалака эвкэ тавьчихсан. Олгохгүй. Байхгүй олгоогүй шүү. Тэр хараа. Түгээгч нь байхгүй байгаас дараа. Байхгүй. Өөрхий зайлвал ингээд такси электрийн гацаа бүгд хөөрхий утсаа авахар сууж байна. Ах нь үсээт суулгах завгүй л явна даа гэж. Энэ нэг мопедны зам хийсэн гэсэн аймар бүтээн байгуул шааж байгаа шүү араа. Тэн дээр нь өөрхий зайлуул ингээд ойчрлоо зогссон. Монгол улсын хөгжилт аймар гоё бордюр солио шаагаад байсан араа. За яаж чинь? 0 мал олдож гэнэ үү? Хэдэн цаг зогсож вэ? Гуйгаал орж гэнэ үү? Өглөө 7 цагаас одоо 7 цагаас хойш зогсож гэнэ гэж энэ ах те. Хэдэн цагаас хойш зогсож гэнэ? 7 цагаас хойш үү? Тэгээ хэд литр бензин авах вэ? Одоо хэдүүлээ энийг нэг банк дүүргээд насаараа явахгүй нь тодорхой. Пизда нарыг Непалд идэх үү? Аа? Даварч шүү дээ, тийм биз дээ? Аа? Тэгээд эдгээр дээрлэхүүлчээл ингээл энд ойчрлоо зогсно бас арай хөлдсөнгөө шүү дээ. Тэ? За ийм байна. За яаж чинь? Хэдэн цаг оожирлж байна ахын дүү нар? 6 цаг. 8 цаг. Яг одоо тэгээ хэдүүлээ ингээд энэ хулгайч нарт ингээд нэг жижигхэн шатахууны асуудал дэлхийд тэгээд тэртээ тэргүй одоо мөнгө л байвал зах зээлд бид нарт нийлүүлэх улс орон зөндөө л байгаа ш, тийм биз дээ. Аа? Ингээд дээрлэхүүлж байгаа хэдүүлээ Непалдаа шаах өрнүүдийг. Аа? Гэхдээ нэр эдгээр аймар дээрлэж ш бид нар, тийм үү? Аа? Аймар дээрлэхүү шааж байгаа үстэй. Тэр дамдын ям Солонгос руу явсан чинь нөгөө гадаад руу зуугаад онгоцныхоо бензинийг л гуйж гуйлгсан царайлж байгаа юм байна. Солонгосод тэгээ яаж авсрах вэ? Далай гатлаад далай доогуур шаланх шаагаа сорчих юм шиг үстэй. Мэдгэл дураагүй чи те? Аа? Заяагүй ар хүрмэг те. За энд ингээд байрны ор згарцгаад энд зай авсан байна. За яаж чинь? Ойчирлж байгаа юм уу? Хэдэн цаг ойчирлж байна? Өглөө 5 цаг. Өглөө 5 цагт ирсэн үү? Яаж чинь уур чи урж гин үү? Инээд чи урж гин үү? Аа? Халуунд хэцүү өстэй. Тэгээ 0 молч байхгүй те. Тэр олохгүй байна. Энэ бас олохгүй байгаа юм тийм үү? Тийм үү? Энэ шатахуун буусан юм уу тэгээд? За ингээд нөгөө гоё бордюраар нь шааж байна. Айгуу гоё бордюраар нь алхаж байгаа шүү. Хужаагийн нөгөө аймар гоё бордюраар нь шааж байгаа. <laughs> Яна хулгайч нарыг хөгжүүлж байгаа царай нь энэ. Хараа. Гойшин шок. За яаж юм? Лайв явж шүү. Хэдэн цаг очирлж байна? Урч урж гин үү? Аа? За ингээд шунхлаа хүртэл ингээд алхаж ирлээ. Бензин өгж гин бахан дөө. Чи хэдэн цаг яаж гин? Өглөө 6 5-аас хойш. За чи тэгээ 5-аас хойш банк хэдэд дүүрэх үү? Одоо нэг 100. За хэд хоног явах вэ? Гарах явуул нэг одоо 2 3 гэх болов. Дахиад очирлно. Тэгэхээр яг энэ амьдрал чамд гоё байна уу? Аа? Энэ Петка нарт ингээд дээрлэхүүлээд хэдийн хэлбэрийн хулгайчуудыг хараа суугаад авах уу? Аа? Хэцүү өстэй. За энэ шунхлаа тэгээ ирсэн юм уу? А энэ юм өгж байгаа юм уу? Орлого өгж байгаа юм уу? Танай хэсэглэлтэнд нөөц хэр байгаа? Ер нь хомсдчод байгаа юм уу? А? Мэдэхгүй юу? Ер нь танайх ингээд нэг Монгол улсын Улаанбаатарын сарын хэрэглээний нөөцийн сав бий юу? Мэдэхгүй юу? Тийм үү? За одоо энэ дээр нэг юм ирж явах шиг байна хөөрхий. Энэ зогссон хүмүүс бол ингээд нэг юм аа? Тэгээ энийг хэдэн машинд хэдээр болох вэ? А? Өөр тийчээ гадаа зогсож байгаа. Одоо хоорондоо хэрэлдээ шаач. Сайн байна уу? Одоо нэг бууж байгаа юм уу орлого? Зарим маяг хийхгүй. За яг уу. Биш орлого бууж байгаа юм уу? Зарим маяг хийхгүй хаа. Биш одоо энэ машиныг хэдэн машинд олгох вэ? Тэр бид нар мэдэхгүй хаа. Хэдэн Нэг машин 100 мянгаар өгөх үү? Үгүй манай Хязгаарлалт байхгүй гэж юу юу? За яах вэ бодит байдлыг чи харуулж байна. Монголын төрд чи хүргэж байна. Ямар өөр өөр live хийж байгаа юм ш тийм биз дээ? А? Хэдэн цаг очир сайхан дүүнер? А? Одоо тэгээд авлаа, дууслаа, дахиад ингээ хойчрлоод байвал хэцүү юу? А? За нарны зам дээр нэг юм бууж байна. Тунхлаа нэг юм олгож байна. За ийм байна бодит байдал. За бүх газар юм байна уу? Бүх газар юм байна ахын дөө. Бүх газар очир самбраагүй юу? Эднийх нэг юм олгож байгаа шиг байна те. Тэгэхдээ энэ дээр одоо ирэхэд дахиад шинээр машин ирэхэд тэрийг авч хүрэхгүй энд байгаадуудаа олгоо тэр дуусчих байх те. Баталгаатай дуусна те. Тэр хэдэн тонн оо? Аа? Нэг 20 тонн юм шиг байна те. 20 тонныг нэг машинд нэг 10 литр 20 литрээр өгөхөөр хэдэн машинд вэ? Аа? Цоо бүр аймар биш зүгээр ингээ Цуваа аймар бүр би сая циркийн тэндээс алхаж ирж байгаа юм. Тэгэхэд намайг циркийн тэндээс алхахад цуваа дуусаагүй байсан. Миний камер цааш гарсан байгаа юу? Цааш харцсан. Та шүү би шүү. Надад та дууг тавьчих. За би таныг оруулаа санаа заа. За чи би 4 цаг хүртэл энэ зүгээр хийгээд Харин ойлгож байна, ойлгож байна, ойлгож байна. За гоё гарсан, гоё гарсан, гоё гарсан зүгээр гоё гарсан. Гоё гарсан. Гоё гарсан, гоё гарсан. Санаа зоволт өөрөө нөгөө холоос авсан учраас мэдэгдэхгүй. Зайлуул нөгөө нойрмог байна гэдэгтээ зайл. Одоо энэ хараа. Хөөх энэ түгээгч ингээд шөнө 6 цаг хүртэл түгээлт хийсэн байна тийм үү? Тэ? Тэгээ зайлуул тэрэндээ санаа зовж шээ тийм үү? Ингээд түгээгч нарыг тамлаад, хэрэглэгчдээ тамлаад тэ? Тэгээд одоо асуудлыг шийдэж чадахгүй төр засгийн удирдагч дарга нартай тэгээд нөгөөдүүл нь дандаа худлаа шааж попорно. Өөр юм байхгүй. Тэ. Хэлбэрдэнэ. Тэгээ бодит байдал нь энэ. Тэгээ худлаа гуцаал инээж хөхрөөр дарваагаад доромжлоод аа. Дамдын юм битгий оршноо. Ийм л байна шүү дээ. Та нар бүгд бараг шөнөжингөө зогссон юм байна те. Аа шөнөжингөө шаацсан юм те. Тэгсэн шүү дээ. Хоносон. Хоносон юм те. Тэр ерөөс өнгөрөөгүй. Хоноод одоо ингээд чү одоо авах гэж. Одоо нэг хонгилын үзүүрт гэрэл асах гэж байна те. Өчигдөр орой шөнө 10 цагаас үү. Бараг 9. Тэгээ одоо ажил төрөл мөр чи ингээд байхгүй нят аа. Э чаавас. За ийм л байна да. За. За ингээ нарны замын шунхлаа нэг юм олгож байна. Гэхдээ нэг орлогч авч байна. За ийм байна. Тэр баяртай.